Хүний биед бодитоор төрсөн бурхан Мажигл Авдангийн хожимын юмдад асрах тусыг хүргэх жодын номын эсийг айлтхан дэлгэрүүлсэн нь өнөө хүртэх манай Монгол дэлгэр буйн Дээсмэрэн багш нарын ач билээ. Өнөөдрийн жод хөрөлийн 3 дахь удаагийн хуралд хүрэлцэн ирсэн та бүхний буйнд даран баясаж буйн ном ариун дэлгэр бүтээхийн үнцэтэй өрөөлөөр лүүжин өрөөл 2013 номын үйл ажиллагааг нээснийг мэдэгдэе. Лүүжин насыг залгамжлагч Одсор Римбучи багш маань лүүжин өрөөл 2013 буйн номын үйл ажиллагааг нээж үг хэлнэ. Кофе маань тал багцын жодлогчийн ажиллагаа бол үнэхээр хазшгүй, хуурмаггүй, ариун ёстой ажиллагаа маань. Энэ ёстой ажиллагааг бол бид өнөөдөр тэр ёсоор алдахгүй Монгол амжуулсан энэ ёсыг Монгол улсын бол ёсчлон гэдэг нь бидний төлөө хариуцлага байгаа. Тэр бол одоо бүтээсээ сайн ёс зүйн ариун бүтээсээ хийх гэх юм уу? Ерөөл гэж хэлж байгаа маш их чухал юм аа. Тэр өмнө төлөвлөсөн маань ингээд зөвхөн ингээд өргөсгөө зогсохгүй энэ байх бүгдийг маань бидний дайрч сурж зааж сургаснаар ахил байхынгийн дэлгэрэнгүй сайхан ёсчлон бүтээсэн энэ бол бас их чухал байгаамаа. Тэгээд зогсохгүй бидний одоо энэ жодлогчийн ерөөл бүтээж байгаа юм бол бид нэг алдахгүйгээр шамшигдуулахгүйгээр дорогдохгүйгээр үргэлжлэж сайн цааш дэлгэрүүлэх нь бол энэ жодлогчийн ерөөлийн гол зорилго. Богдхан маань сааргаар заалж өөрийнхөө бүгд үнэсээ ариун дэлгэрүүлэх талаар ерөөлийн үргэлжлэж хайж байгаа. Хүн болгоны бүгд ерөөлийн ахын мөрөд ерөөлийн хүч байгаа хүмүүс бүхэн тэгээд зогсоо хамаагүй үнсийг бодсоор маш их энэ хүмүүс сүсгэж Ирибо гэж гамдан шатвал ингэж хөгшлийн сүслэн сандаг гайхамшигын орон байдаг. 14-ний өрөөлөөр их залбираа бичлээ. 10 жилийн насыг сэтгэлдээ олоод харьдаг. Амьдлангуй дүрт бурхад нь гүнгэр вандаа малаяад амсар дүрэн идээд тахил мэлтэлж байдаг. 14 зүгийн угын дунд дүнгэн аялгуй дөрөв уншдаг зүрхний зулыг бодраадаг. Ингээ та бүхэн дэс сайхан сүсэг бичлэг болж байна. Мөн энэ ажлыг сэдэж явуулж байгаа гүнзээ маань бас далайлан багшийн дэргэж ёстугаа болтын дэргэд байж номын авшиг хүртсэн бас юутай сайхан гэдгийг хэлэх ялдан ер нь одоо далайлантны тухайч Монголын ардтан их мэд сая Ирэмбочийн хүндээ ажиллаа. Жамбал янжи аглаваажуул усан мишээ залцсан би задтрын бямцаа алдлын зэвэ явцламаа алжир шавдан шок гэж манайхан залбирч байдаг. Эгшил ман зүшэрийн гол айлганд гойд мэрэгсэн эрдэнэт болцсон шашныг өргөжлийн голмод болсон эдийн үеийн сайн хөвдийг өрөөсөө төрүүлэн гаргасан эрдэнэттэй далайн багштай сүслэн залбирая гэж хэлэх тоон бидний сэтгэлд жигүүр ургаж урам зориг бадран хөгжиж хиймэрлүүндээ дэшээ авч чаддаг. Тэр жил одоо энд байна Ариун Баатар биднүүд бас далайн багшийн Даланбурын аймаг үеэр очоод дарамсаадаад бас далайн багшид зориулсан өргөлдөө дуулж байх. Энийг сонсч байх бид хамт баясгаж авшаан тохиолдсныг хэлэхэд таатай байна. Тэгээд энэ 3 цагийн бурхадлал биднийг харж байгаа сая Ирэмбочийн хамтны өгөндж гарлаа. Санжаа намшиг зүгдэр тамжижин хорвоожигдэн сэртүү одсорндын шагжаад ватан саналаа санжааваа дүнлээсэн цаадаа гэж 3 цагийн бурхад биднийг харж байгаа сүслэн залбирах сэтгэлд сайхан байна. Тийм учраас өнөөдөр энэ сайхан ерөөлөөр юм бүхэн бүтэж сайхан болж бидний ажил үйлс бүхэн өөдөн бадарч бүтэж элдв хор толтгор сая ланднаа айлдсан тэр хийсүг муу өхөн сэтгэл дэс зайлан нүд далд нүдтэй оюутж өртөхгүй болж ингээд зам мөрийг олж сайн войныг мэдээхийн хойг өчрөд өнөөдөр бүрдэж байна гэж бодож байна. Тэгэхээр ийм сайхан ерөөлд оролцож ийм сайхан жодлоозын тавихад сонсон баярч та бүхэн ингэснээрээ олон сайхан войны дээд утга сайн ерөөлийг олох дамжиггүй Монголын анхдугаар багт өндөр гэгээ айлтгата жандуу согцол гэж үеийнхэн цагийг тахнуул хүнийг сайжруулах биеийг сайжруулах сэтгэлийг сайжруулах энэ сайхан тарин ерөөл уншныг энд байгаа антан энэ алаам хооргууд энэ олон
воентун өргөн дэгжээх байх гэж бодож байна. Жандам цогцол заржил намаадан ойтом шарвар ядамжтаад арчид мөсөд хандаа шашиндаа осонгоо жингуучцаад ашмичи өрдгий чадгийж намхай шивсэг яншаагаадээ тагууднаас дэгдэн шагшиндун жипэгч лажиер ингээд энэ орсон цаг хүмүүс урах цагт яг л 15 зөвгийн нугын дунд дүнгийн шиг аялгүй дөрвөн уншлагын зүрхний зулыг бадраа итгэж байна. Ингээд энэ төрөлцсөн ирсэн та бүхэн энэ сайхан яруу военны үйлс цөмөрөөр бие сэтгэл бүх зүйлээр оролцож улам сайхан бадран мандаж дэгжин дэвшиж сэтгэл оюуч хэрэггүй гарам мэт сарам мэт мандаж гэрэлдэж цөмөрөө одоо сайн биеийг дэлхийн сайн яриадыг цаатуулд нэвшүүлж дуучид туурчид олон сайхан үлсэхээ үгийг сонсож энэ военны яриад улам аривчин дэлбэрлийн Өчиг тав дөрвөн ерөө баярлалаа бүгд чинь саяхан таарсан. За ардын уран зохиолч Сүрэмж угаадаа баярлалаа. Дараалсан 3 номын хүрдийн тааллын утгыг дээдс мэргэд бүтээлийг олсон бүгд тайлбарлаж дээдийн номын олон үдийн нэгийг машид нээгч бурхны шашин дэлгэрэх болтугай гэж далаа гişin өрөөлөөр номын үйл ажиллагааг үргэлжлүүлээ. Ингээд 10 цагийн 3 цагийн бүх бурхад бодсод ванартаа дээс мэрэгэн багш нартаа аяд ууны гიშгэн хадгаа өргөхөөр Монгол улсын авиад жүжигчин уртын дуучин хонгор цултаныг хүрч байна. Хорсон олон та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргээд номын тань баян харамшигч сансамсан үйлс хүчин дэлгэрч явуултгай гээд Монгол ардын уртын дуу уяхан замбат хин дараа гэдэг сайхан дууга ишгэлээ.
Лүүжин өрөөл 2013 буян номын үйл ажиллагаа хүндэтгэн ирсэн Монгол Улсын гавьяат жүжигчин уртын дуучин Хонгор Зулдаа баярлалаа. За ингээд дараагийн уран бүтээлчид танилцуулъя. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Ариун Баатар. Баярлалаа. Ингээд энэ сайхан өдрийн хамраа Монголын Столон ахын дус таахантай хөргөн барья. Ингээд Монгол түмнээс далайн багштай, богд багштай хөргөн барьсан төрийн сорилт ардын жүжигчин Жансан Норвын аялгау гүрс эдийн шүлэг, мөргөлийн төрлөг, мөн гүрс эдийн шүлэг, төвшин дөрийн аялгау, оройн дэд богд үгээр нөө гэсэн дуун төрлөгээр энэ их ном оролтойгон байсан.
цагдаас уламжлалтай Эрдэнэ бүгдийн суурь болсон арчлагчдынхаа ачийг санан үүсийг дэлгэр энэ өдрийн буянд таамагласаа. Өөрийн үндэсэнд байгаа бие барих хүслийг таслаад сэтгэлдээ асархуй нэрүүлсгүй бодцоглыг төрүүлээд гэрээлийн мөрмөссөн хосхон орхыг ихэнхрүүлээ бодийн дээр хөрхийг түргэн олохыг адисхан сайхаа. Ингээд өнөөдрийн луужийн бюро 2013 оны үйл ажиллагаа номын тохиолдол эхлэж байна. За, хурлын хэлсэн та бүгд өнөөдрийн хурлын үйл ажиллагааг ан төмөрийн гэр бүл одоо дааж санагдуулаа гэдэг ан төмөрийн гэр бүлийнхэнд энэ өдрийн мэндийг хүргэж та бүхэн гоё юу сонсон санаа хүсэлт номын ясчлан тохиолдгоо гэсэн өрөөлийг өргөё.
өөрөө мэдэж байгаа.
Amen.